Хоолойхон болиосон үсэн дэлгээр зориулсан цасаа бүлчид ганц зорилт байсан. За цуглаагаар тангаа аваад 305 Батман Батман. Энэ албан данилхүүдийн дунд болдог оддын эсрэг наадамд 3 түрүүлсэн дахин аварга залтай юм буу. За баруун талдаа дайчин оролцоод Баянхонгор аймгийн Жинс цум яриад MCS Group, Мобил банк, тэргүүн богдыг Алдрын спорт Улсын арслан Батмантай улсын арслан Отгонбаяр давлаа. За хоёр арслан бол баруун талдаа дан шүлгэний барьцтай. Шүүлгэрийн барьцанд шилжиж барилдаа эхэлсэн. Зүүн талдаа шаган талдаа залгаж баруун багтаа давсан юм байна. Тэр л байх уу? Дөрөв болцсон бол ер нь тэгээ цагаахын гараар орж ижил цаашаа яах вэ гэж. За толгой зүгүүдээ суугдсан. За Улаан ангийн яриад хичээл спорт руу жин группийн бол Монгол улсын гараар давж болсон багаар тангаа аваргаар давж. За багийн ханц барилдааны тэргүүн барилдаа талаар улсын арслан Батмантай байрлалаар орж зүүн зугтаж баруун мордоор авлаа. За Батмөргийн арслан бол өмнө жилийн барилдааны армийн дэлхийн аварга. Хүрээгүй. Хүрээгүй. Тэр дайраа давхар ажилладаг бол бас л гур одоо ямар сайтай бүхүү вэ гэдгийг харуулж байна. Хараа хурд хоёр баруун шааштай дутагдангууд нь тойрч эргүүл татаад дайраад баруун талд ажилласан юм. За энэ бодисон дээр ачааг нь гаргаад гар туулаад зүү үлдсэн юм байна. Зүү өвдөг. Бүтэн эргээ гараад ирсэн. Зүү өвдөг бол аргагүй сүүдрээ дараад зууд ирсэн байна. Өөр өнцгөөр нь харъя те. Тэр нөгөө талаас харвал. За одоо бүгдээрээ харцгаая. Тоолдоо цугдах гэхэд нь цөрж баруун татаад тойрч нэг эргүүлээд гар тулаад өндийхт нь дайрч давхар ачаад элемсний барьцан дээрээс эрэх гэхэд нь дараа морц тэр гацаагүй сүүдрээ дарцсан байсан. Мобиком группийн 30 жилийн зориулсан шилдэг дөрвөн бүхийн ганц барилдаанд улсын арслан Батмагна, улсын арслан Отгонбаяр, улсын зан лав гэрлэгээд 98 оны ах нарыг дараалуулж өдөг шарватуулаад тэргүүллээ. Улсын зан лав гэрэл улсын аварга хангаагаар давж хоёрдугаар байр шалгарч байна. За өнөөдрийн барилдаанд бид бүхэнтэй хамт байж үзэж сонирхсон эрхэм хүндэт үзэгчид та бүхэндээ баярлалаа. Үзээд харах юм та хариад ярих юм та дараа дараагийн барилдаанд ч одоо дурсагдаж ярих юм. Хүч чавхсан олон сайхан барилдаантай сонирхолтой гоё барилдаан боллоо.